Өнгөрсөнд энэ тендерийн хуулийн өөрчлөлт орж ирж байхад би их удаа дараа ярьж ирсэн. Энэ одоо 60 их найдын дүн бүхий нөгөө томоохон төсөл хөтөлбөрүүдийг тендергүйгээр шууд хилцэл байгуулах байдлаар шийдъя гэд орж ирж ирсэн. Тэгээд буцааж ясан л та өөрчилж ирсэн. Тэгэхээр энэ асуудал одоо энэ шинжилсэн найруулга дээр ямар байдлаар яригдж байгаа вэ? Ямар нэг заалт байна уу? Одоо шилдэг 5 дугаар цахилгаан станцыг барья гэхэд одоо тендергүй хийх ч юм уу? Томоохон төсөл хөтлрүүдийг яриад байгаа шүү. Энэ дээр ямар заалт байна вэ гэсэн эхний асуулт байна. За хоёр дахь асуулт нь төвлөрлийг сааруулах бодлогын хүрээнд орон нутгийн одоо төсвийн байгууллагын зарласан тендерт орон нутгийн хуулийн этгээд аж ахуй нэгжд бол давуу эрх олгоно гэдэг ийм зарчим байнгын орон дээр яригдсан юм байна. Тэгэхээр энийг яаж хийж байгаа вэ? Төсөл дээр. За орон нутгийн компани байвал өндөр үнэтэйч байсан ялна гэж хийж гэн үү? Юугээр нь одоо давуу байдал болох тухай хийж байгаа. Тэгэхээр одоо мэдээж ойлгож байна л да хотоос очисон нөгөө барилгын компаниуд эзэн ч олдсдгүй юу ч олдсдгүй тэнд нэг дутуу юм барайл зовлон болоод байдгийг бол би ойлгож байна. А тэгэхээр одоо энэ заалт орохоор нөгөө төхөл чи бүх аймагуд 21 аймагт одоо охин компаниудаа байгуулалал явахарч орон нутгийн компани болчихно шүү дээ. Бид нар бол бэлчээр өвлжэн дээр бол тэгж л харагдаад байдаг юм байна шүү дээ. Бэлчээр дээр нөгөө тухайн орон нутгийнхаа иргэдэд бэлчээр эзэмшил ашиглалтаа холбоотой бас асуудал ярангуут чинь нөгөө алдарт уяач нар чинь хөдөө хүүхд хүү өргөн бэрүүдээ бүгдийг харьяаллын шилжүүлэл хамт эсвэл хүнтэй суулгаал тухайн аймаг сумын иргэн болгочихдг юм билээ шүү дээ. Тэгэхээр одоо энэ тендерийн үйл явахаар нөгөө том компаниуд чинь одоо бүгд 21 аймагт бүгдэнд нь охин компани байгуулалал явчих болох болов. Яадаг бол тэгэл давуу байдал явж байгаа нэгэл барилгын компаниуд авах болов. Энийг ер нь яаж бодсон юм болоо гэсэн юм хоёр дахь асуулт байна. За 3 дугаарт Монгол улсыг гадаад улсад сурталчлах засгийн газрын үйл ажиллагаан дээр бол тендерийн үйлч хамаарахгүй гэж байна. За энийг бол би ойлгож байна. Том том одоо үцгэлэн гадаад улсад сурталчлах юм арга хэмжээнд дээр бол энэ мэдээж боломжгүй. А энтэй хамт нөгөө нэг юу яах вэ? Одоо энэ янз бүрийн үл хөдлөх объектууд бас манай дипломат төлөөлөгчийн газар, консулын газар нэг ч удаа худалдаж авдаг. Энд бол хамаардаг юм байгаа ч гэдэг тийм. Тендерийн үйл бол хамаарахгүй шууд авдаг байл үү. А энтэй хамт зүгээр арилжааны компаниуд ийм бизнес одоо юмн дээр энэ одоо хамаарахгүй үсттэй гэсэн юм санаагаа. Өөрөөр хэлбэл Монгол улсын засгийн газрын одоо бодлогыг бүтээгтүүнээс сурчлах гэж нэгэд а манай нэг компани засгийн газрын нэрээр тэнд үйл хөдлөх хөрөнгө аваад дэлгүүр нэгээд бараагаа зараад ингээд одоо юу явах зүгээр би бол зүгээр сайн уншаагүй учраас зүгээр асууж байгаа шүү. Ийм одоо уут муут бол байхгүй үсттэй гэж. Одоо хуулийн хүн болохоор ч дандаа л одоо хартаа сэртэй юм асуудаг шуужлаар. За, энэ хөр гишүүний асуултанд ажлын хэсэг хариулъя. Ажлын хэсгийн 82 дугаар микрофоныг өгье. За. Хоёр гишүүний асуултанд хариулъя. Төрийн худалдаа хөшлөгний газар Батцуул. За, нэгдүгээр асуултын хүрээнд бол хуулийн төсөлд өнгөрсөн хавар 22 оны хавар зэрэг шин сэргэлтийн бодлогын хүрээнд эдийн засгийг хөдөлгөх томоохон төслүүдийг нь бол хилцээ ээж гэрээшүүд байгуулах аргаар зохион байгуулалтын нэмэлт өөрчлөлтөд хуульд оруулахаар санаачилсан болж их хурлын гишүүдийн болон их хурлаас шаардлахгүй гэж үзсэн учраас хуулийн нэмэлт өөрчлөлт бол дэмжигдээгүй явсан байгаа. За энэ агуулгын хүрээнд мөн шинжилсэн найруулгын төсөлтөө бол яг ийм зохицуултуудыг бол оруулаагүй. Таны хэлсэн одоо томоохон станц өнө жижиг станц өнө хамаахгүй бүгд нээлттэй тендер шалгуулалтын аргаар явахаар хуулийн төсөлт бол тусгсан байгаа. Бүгд ил тод зарлаа явна. А одоо мөн түнчлэн гэрээшүүд байгуулах аргыг нь бол бүр илүү ил тод нээлттэй болгоод хэрэглэх нөхцлүүдийг нь хумсан. А тэгээд мөн хуулийн үйлчлэх хүрээг нь бол өргөтгсөн байгаа. За төвлөрлийг сааруулах хүрээнд тэр
орон нутгад үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүд дээр бид нэг шаардлага тавьж байгаа нь сүүлийн 2-оос доош хүч жилийн хугацаанд тухайн орон нутгад тогтмол үйл ажиллагаа явуулаад гэтээ зүгээр үйл ажиллагаа явуулж байгаа биш ажлын байр бий болгосон шаардлага тавьж байгаа. За ингэсэн тохиолдолд бусад компаниудаас нэмэлт 5% давуу хэрэгтэй оролцохоор байна. Тэгэхээр чи тухайн орон нутгийнхаа үйл ажиллагаа явуулдаг гэдэг агуулгаараа шууд гэрээ байгуулад ялдаг ийм зохицуулт бол байхгүй. За дараагийн зохицуулт болохоор энэ Монгол улсаас гадаад улсад сурталчлагтай холбоотой зөвхөн гадаад улсаас худалдаж авах чагаа баран дээр энэ бол хамаарахгүй. Монгол улсаас худалдаж авчаад авч явж байгаа баран дээр бол тэмдэрийн шалгуулалт бол нийлтэй тэмдэрийн шалгуулалт нь чормаар явна. А дипломат консулын газар дээр бол тохон консул болон дипломат элчин сайдын одоо өөрийн хэрэгцээний бараа ажиллуулахынд бол энэ үлчлэхгүй гэдэг заалтыг энэ 3-3-5 дээр оруулсан байгаа. А таны хэлсэн хувийн хвшил нь болохоор энэ хуулийн заасан захиалагчид хамаарахгүй учраас энэ хууль үйлчлэхгүй. Тэгэхээр энэ залтын дагуу хувийн компаниуд Монгол Улсын засгийн газрын нэрийн өмнөөс нь үйл ажиллагаа явуулна гэдэг зохицуулт бол байхгүй. За хариулт дуслаа. За тодруулж сая. Энэ хууль гишүүн тодруулж сая. Тэгэхээр хуулийн төслийн 35 дугаар зүйлийн 35-1-3-т улсын их хурлын баталсан хөгжлийн төслийн жагсаалтад багтсан улсын эдийн засгийн хөгжил томоохон хувь нэмэр бол хууц тэргүүлэх чиглэлийн хөгжлийн төслийн ажил үйлчлэгийг гүйцэтгэхэдийн чадвар туршлагыг харгалзан гүйцэтгэгчтэй гэрээ шууд байгуулах шаардлагатай гэж үзвэл шууд байгуулна гэж. Тэгээд энэ залч ороод ирсэн байгаа байхгүй юу? А? Энэ байхгүй мө? Хасагдсан юм уу? Яг үз. Би энэ төслөөс уншаад иш. Гэвь өмнө нь нөгөө нэг хаслаа гэд өмнөх төсөлтөөр бас залцсан байхгүй. Хаслаа гэж хэлэнгүүтээ төсвийн хуулийн өөр хууль дагуулдуулсан юм дээр дахиж оруулж ирээд хоёр дахь баригдсан байхгүй юу? Хоёр удаа хуулийн хулгай ирэх гэж хатан барьсан байхгүй. Би тийм учраас одоо бүр одоо хартаа сэртэ болчиход байна шүү дээ. Хэцүү болчиход байна шүү. Яг үгсэн яг л гэж байна. За одоо хууль зүйн дотоод хэргийн сайд Хишкегийн Нямбатар асуулт асууя.